Энэ зургийг хараад их гоё зураг юм байна. Хятад тайлбарыг унших гээд арай ухаан хүрсэнгүй. Тэгэхдээ яг хоо энэ нэг сайхан айл, одоо хаус ч гэдэг юм уу. Эндээс хараад хамгийн гол гоё санагдсан юм нь болохоор тэр, танд бол юу гэж бодож байна? Юу нь гоё санагдав? Надад бол энэ зургийн хамгийн гоё юм тэр жижиг завь юм уу да. Одоо нүүдэлчин хүн гэрийнхээ гадаа морио авчирсан байх юм бол морь гэдэг чинь эрх чөлөө, хаашаа ч хүрч чадна гэсэн итгэлтэй, урам зоригтой байдаг байх. Тэр шиг гэрийнхээ гадаа завиа сойчихсон байна. Тэр завь гэдэг чинь далайчин ийм далайтай орны хувьд бол морь юм. Завьтайгаа байх юм бол дэлхийн хаана ч хүрнэ, амжиргаа бүх юм залгуулна. Одоо эр хүний хийм морь ч гэдэг юм уу. За, эмэгтэйчүүд нь гомдчихгүй байлгүй дээ. Тэр утгаар л гоё зураг юм бол гэж бодлоо. Гэртээ байна. Дуртай үедээ далайд гарчна.